Сайн байна уу?東京堀田大気 Япон хэрний соргрин ясый байна. Сайн байцгаана уу? Токио хот дахь Дайки Япон хэлний сургуулийг танилцуулж байна. Манай сургуулийн онцлог давуу талууд гэвэл сургууль Токио хотын төвд Токио Тауэраас алхаад 7 минутын зайд байрладаг. Сургууль өөрийн дотуур байртай. Дайки Group компанийн харьяа япон хэлний сургууль. IT чиглэлээр их дээд сургууль төгссөн хүмүүст япон хэлний сургуулиа төгсөөд ажлын байр бэлэн. Төлбөрөө 3 хуваах боломжтой. Дайки япон хэлний сургуулийг амжилттай төгсвөл автомеханикч мэргэжлээр мэргэжлийн сургуульд 50 хүртэлх хувийн хөнгөлөлттэй зардлаар сурах боломжтой. 1.6 жил, 2 жилийн сургалтын хөтөлбөрөөс сонгож суралцна. Сургууль орчимд цагийн ажил сайн олддог. Бүх оюутнууд улсын эрүүл мэндийн даатгалд хамрагдсанаар эмчилгээний 70%-ийг Япон улсаас төлж өгнө. Үүн дээр нэмээд гадаад оюутны даатгалд хамрагдсан байдаг тул эмчилгээний зардал 3000 йенээс илүү гарсан эсэхийг буцааж авдаг. Зөвхөн гадаад оюутнууд биш, мөн олон улсын дүрвэгчдэд зориулсан япон хэл, япон соёлын тусгай хөтөлбөр хэрэгжүүлдэг. Дээрх олон онцлог давуу талуудтай Дайки япон хэлний сургуульд та бүхнийг урьж байна. Токио хот дахь Дайки япон хэлний сургууль нь зөвхөн япон хэл заахаас гадна Японд сурч, ажиллаж, амьдрахад хэрэгтэй япон соёлын талаарх хичээл, харилцааны ур чадвар хөгжүүлэх хичээл заадаг. Мөн Японы ахлах сургуулиудтай танилцах уулзалт, Японы үйлдвэр компаниудтай танилцах аялал, Японы баярыг хамтдаа тэмдэглэх, спортын уралдаан тэмцээн зэргээр дамжуулан Японы соёлтой танилцах олон арга хэмжээ зохион байгуулдаг. Манай сургалтын програм нь Японд их сургууль дэвшинд суралцах, Японд ажилд ороход зориулсан. Та манай сургуульд сурснаар Японд хэрхэн их сургууль дэвшинд суралцах, хэрхэн ажилд орох талаар мэдээлэл зөвлөгөөг олон жилийн туршлагатай багш нараас авна. Дайки Япон хэлний сургууль таныг Японд ажиллаж амьдрах хамгийн дөт зам байх болно. Дайки Япон хэлний сургуулийн багш нар оюутан тус бүрийн хүсэл сонирхлыг сонсож, хүн бүрийн хэрэгцээ шаардлагад тохирсон заах арга, сургалтын програмыг тасралтгүй боловсруулж шинэчилж байдаг. Ерөнхий анги, их сургууль дэвшин суралцах ангиас аль нэгийг нь сонгож, ангиудыг түвшин тус бүрээр бүрдүүлдэг тул япон хэл, япон соёлыг танд эргэлзээгүй зааж сургаж чадна. Сургууль өөрийн дотуур байртай тул та Монголоос ирээд байрны асуудалд санаа зоволгүй Япон дахь амьдралаа ая тухтай эхлүүлж болно. Оюутны байранд хэрэгтэй бүхэн байгаа тул та гэрийн тавилга авах шаардлагагүй, чемодантайгаа ирэхэд л болно. Оюутны байранд япон хэлний сургуулийн ангийн оюутнууд, дээд ангийн оюутнууд хамт байх учраас мэдэхгүй зүйлийнхээ талаар зөвлөгөө авч гадаад найзуудтай болно. Их сургууль дэвшин суралцах, ажилд ороход хэрэг болох япон хэлний түвшин тогтоох шалгалт өгч, жил бүр 200-аас олон их сургууль оролцдог том хэмжээний их сургууль танилцуулах уулзалтанд оролцоно. Төрөл бүрийн шалгалтанд бэлдэж, ярилцлагын шалгалтын бодит сургуулилт хийж зөвлөгөө өгнө. Манай удирдагч багш нар гадаад оюутан тус бүрийг ирээдүйд сайн их сургууль дэвшин суралцуулах, ажилд оруулахын тулд маш нухацтай бодож төлөвлөж ажилладаг. Дайки Япон хэлний сургуулийн 2022 оны 4 сарын элсэлт явагдаж байгаа тул та бүхнийг урьж байна. Элсэлтийн дэлгэрэнгүй мэдээлэл авах бол Dai-Ki Mongolia Facebook хуудас руу хандаж асуугаарай. Бид таны асуултанд хариулж зөвлөгөө өгөхдөө баяртай байх болно. Япон та бүхэнтэй уулзахыг хүлээж байна..